өдөр тутмын бурхны үг. Хүний махан би сатанаар ялцруулагдж, хамгийн их сохорч, гүн гүнзгий хорлогдсон. Бурхан махбодоор бичлэн ажилтгийн хамгийн үндсэн шалтгаан нь түүний авралын байн махан биеэс бүтсэн хүн бөгөөд бас бурханы ажилд саатийхин тулд сатан хүний махан биеийг ашигладгаас болдгоо. Сатантай тулалдах тулаан нь чухамдан хүнийг байлдан дагуулах ажил бөгөөд үний зэрэгцээ хүн бас бурханы авралын бай юм. Иймхүү бие махбодтой болсон бурханы ажил чухал билээ. Сатан хүний махан биеийг ялзруулж, хүн сатаны бэйлэл болсон ба бурханд ялагдах зүйл болсон. Ийм байдлаар сатантай тулалдах хүн төрлөختнийг аврах ажил газар дэлхий дээр болдог бөгөөд сатантай тулалдахын тулд бурхан хүн болох ёстой. Энэ бол хамгийн бодиттой ажил юм. Бурхан махбодоорон ажиллах үед тэр чухамдан махан биеэр сатантай тулалдж байдаг. Тэр махбодоорон ажиллах үедээ сүнсний ертөнцид өөрийн ажлыг хийж, улмаар сүнсний ертөнцдөх бүх ажлаан газар дээр бодит болгодог юм. Байлдан дагуулагдах нэгэн нь түүнд дуулуургүй байдаг хүн, харин ялан дийлэгдэх нэгэн нь түүний дайсан болох сатаны бийлэл бөгөөд эцэстэн аврагдах нэгэн нь бас л хүн юм. Ийм болохоор түүний хувьд бүтээлийн гадаад бүрхүүлтэй хүн болох нь бүр ч илүү чухал. Ингэснээр тэр сатантай жинхэнэ тулааныг хийж өөрт нь дуулуургүй байдгаагаад өөртөө нь яг ижилхэн гадаад бүрхүүлтэй хүнийг байлдан дагуулж сатанд хорлогдсон өөртөө нь яг ижилхэн гадаад бүрхүүлтэй хүнийг аварч чадах юм. Түүний дайсан бол хүн. Түүний байлдан дагуултын байвал хүн. Түүний авралын байна бурхнаар бүтээгдсэн хүн билээ. Тиймээс тэр хүн болох ёстой бөгөөд ийм байдлаар түүний ажил илүү хялбар байх болно. Тэр сатаныг ялан дийлж хүн төрлөختнийг байлдан дагуулж түүнчлэн хүн төрлөختнийг аврах чадвартай. Хэдий энэ махбод эгэл жирийн агаад бодит уловч тэр ердийн нэг махбод биш. Тэр ердөөл нэг хүн төдий махбод биш. Харин хүнлэг бас бурханлаг бие махбод юм. Энэ түүний хүнээс ялгагдах ялгаа бөгөөд бурханы ялгамж чанарын тэмдэг үлээ. Зөвхөн ийм махбод л түүний хийхийг зорьсон ажлыг хийж махбоддох бурханы үйлчлэгийг биелүүлж хүмүүсийн дундах түүний ажлыг бүрэн гүйцэтгэж чадна. Хэрвээ ийм байгаа гүссэн бол хүмүүсийн дундах түүний ажил ямагт хоосон алдаа матагтай байх байлаа. Бурхан хэдий сатаны сүнстэй тулаан хийж ялалтаа мандуулж чадах ч ялзарсан хүний хуучин зан чанар хизээч шийдэгдэхгүй бөгөөд түүнд дуулуургүй түүнийг эсэргүүцдэг хүмүүс хизээч үнэхээр түүний ноёрхолд орохгүй. Өөрөөр хэлбэл тэр хизээч хүн төрлөختнийг байлдан дагуулж бүх хүн төрлөختнийг олж авч чадахгүй лээ. Хэрвээ түүний газар тээрэх ажил шийдвэрлэгдэхгүй юм бол түүний удирдлага хизээч дуусхур болохгүй. Хүн төрлөختн бүхэлдээ амралтанд орж чадахгүй. Хэрвээ бурхан өөрийн бүх бүтээлүүдтэй хамт амралтанд орж чадахгүй бол ийм удирдлагын ажилд хизээж үр дүн байхгүй байх ба үүний үрээр бурханы алдар алга болох болно. Эдийгээр түүний махбод эрх мэдлгүй ч түүний хийдэг ажил үр нөлөө гаргасан байх болно. Энэ бол түүний ажлын зайлшгүй чиглэл юм. Түүний махбод эрх мэдлтэй эсхээс үл хамааран тэр бурхны өөрийн ажлыг хийх чадвартай байсаар байгаа цагт тэр үл бурхан өөрөө юм. Энэ махбод хэр эгэлжирийн байх нь хамаагүй. Тэр хийх ёстой ажлаан хийж чадна. Учир нь энэ махбод бол ердийн нэг хүн биш. Харин
бурхан билээ. Үний хийж чадахгүйг энэ махбод хийж чаддгийн шалтгаан нь түүний дотоод мөн чанар ямар ч хүнийхтэй адилгүй бөгөөд тэр хүнийг аварч чаддгийн шалтгаан нь түүний ялгамж чанар ямар ч хүнийхээс өөр учраас юм. Тэр бол хүн үүнээс илүүтэйгээр бурхан учраас. Тэр махан биетэй энгийн хүний хийж чадахгүй ажлыг хийж чаддаг учраас. Өөртөө хамт газар дэлхий дээр амьдарч байгаа ялцарсан хүнийг аварч чадах учраас энэ хүм ахуд хүн төрлөختөнд мэн чухал үйлээ. Тэр хэдий хүнтэй адилч гисэн бие махбодтой болсон бурхан нь хүн төрлөختөнд ямар ч үнцэндээ хүнээс илүү чухал. Учир нь тэр бурхны сүнсний хийж чадахгүй ажлыг хийж чаддаг бөгөөд бурхны сүнснээс илүүтэйгээр бурханд өөрт нь гэрчлэл хийж чаддаг. Бурхны сүнсээс илүүтэйгээр хүн төрлөختнийг бүрэн олж авч чаддаг. Үүний үр дүнд хэдий энэ махбод эгэлж ирээнч гэсэн хүн төрлөختөнд орулсан түүний хувь нэмэр, хүн төрлөختний оршин тогтнолдох түүний ач холбогдол түүнийг илүү эрхэн нандин болгодог бөгөөд мөн энэ махбодын жинхэнэ үнд сэн болон ач холбогдлыг ямар ч хүнтэй жишхэн аргагүй. Хэдий энэ махбод сатаныг шууд устгаж чадахгүй ч хүн төрлөختнийг байлдан дагуулж сатаныг ялж сатаныг өөрийн ноёрхолд бүрэн оруулахын тулд тэр өөрийн ажлыг ашиглаж чадна. Бурхан бие махбодтой болсон тул сатаныг ялан дийлж хүн төрлөختнийг аврах чадвартай юм. Тэр сатаныг шууд устгадаггүй. Харин сатанаар ялцруулагдсан хүн төрлөختнийг байлдан дагуулах ажлыг хийхин тулд махбод болдог. Ийм маягаар тэр бүтээлүүдийн дунд өөртөө илүү сайн гэрчлэл хийж ялцарсан хүн төрлөختнийг илүү сайн аварч чадна. Бие махбодтой болсон бурхан сатаныг ялхна. Бурхны сүнс сатаныг шууд устгахнаас илүү үнэмшилтэй байж илүү дээр гэрчлэл хийдэг. Махбоддох бурхан хүнд бүтээгчийг мэдхэд нь илүү сайн тусалж бүтээлгүүдийн дунд өөртөө илүү сайн гэрчлэл хийж чаднаа.